За сайн байцгаана уу? За хилчтэйг энэ одоо сургуулийнхаа хамгийн хайртай төлөв хорийн багш болох гэрлээ багш маань, хамгийн хайртай хийлийн багш маань болох золоо за яа багштай ингээд сургуулийнхаа тайсан дээр хөөх юм хөнгөн жаам хийлээ ингээд та бүхэндээ шинжлэх ухааны жилийн халуун баярын мэндийг хүргье. За ингээд эгийн хүчмийн сургуулаар одоо жижигхэн бичгэн төрхийх энэ хүү төр маань эхэлж байна. Тавтай мэрлэнөө. За сайн байцгаана уу? Яг сургуулийнхаа үүдэн дээр зогсож гин. Тэгээд одоо манай сургуулийн байршил маань Агнеста хотхонд нөөж ирсэн байгаа. Тэгээд Агнеста хотхон маань яг одоо чанх хөндө 2222 гээд одоо энэ том хорооллын маань баруун урд хэсэгт байдаг. За. Яг баруун урд хэсэгт ингээд ороод ирэхлээр манай хотны ингээд манай сургууль ээж идэх шүү. За ингээд манай сургуулиар цавтаа барьлаа. За манай сургуулийн үүдний хэсэг байгаа. Тэгээ үүдний хэсэгт энэ ч нэг өх одоо сургуультад орж байгаа хүмүүс маань гутлаа солиод тавч өмсөөд тэгээд одоо сургуультаа орноо. За одоо ингээд манай сургуулийн маань үүдний хэсэг байна. За багш. За үүдний хэсэг манай ресепшн энд байрлаж байгаа. За нэшигээ болохлээр манай сургуулийн маань одоо тайзны хэсэг байгаа. За харуулчи. Энэ хүү тайцны хэсэг маань болохоор ер нь манай суралцж байгаа хүүхдүүд 3 сар болхон 6 сар болхон одоо юу яадаг тийм тоглолтуудаа хийдэг тийм тэгээд юу сурсан юу мэдснэ бас ээж автаа тийм хамаатан садандаа тоглож тийм тоглолт хийх боломжийг бид нар бүрдүүлдэг байгаа. За манай сургуулийн багш нарын маань одоо хүндэт самрууд нь энийгээр ингээ харагдчихээн. За за одоо сургуулийн хадааша гарья. За одоо ингээд манай хүчмийн ангиуд маань дээр хоёр давхарт байрлаж байгаа. Ер нь бол хэл, төлдөр, хуур, мори хуур хүчмийг ганцаарчилсан сургалт явагддаг. Мэдээж хүчм сурахын тулд ганцаарчилсан сургалтыг авч ийж яг хүчмийг одоо нарийн ширийн тэр бүх одоо нот болоод те хүчмийн барил, гарын барилыг сурдаг учраас ганцаарчилсан сургалтууд хэрэгтэй байдаг. За ингээд манай ангиудыг харуулж болчихъя. Мэргэжлийн төлдөр хуурын хичээл орчих. Энд бас ингээд хичээлүүд ангиуд байгаа. Нишига бас манай төлөв хорийн хичээл болон хийлийн анги бас ордог тий. За ийм сайхан ангиудыг бүрдүүлж өгсөн байна гэж тий. За ишига мэдээж бас сургуулийн маань төгчлөлттэй танилцж байгаа учраас нэлээ их тийм зайтай томтой болсон байгаа. Тэгээд Yern bol en bas khüchtöt iimen surkh khüchgöd enegür haragdajiin. Za mana zol zoya zol zoya khshiin baina odo huvt bol mash olon jil mana surguuliig bas inged khüchmiin bagsh bolon hiiliin bagshaar odo zaajgaad ekh tusha odo gantsaarchilsen khichel bolon ensemble buyu hiiliin ensemble-iin bagsh baina. Teged mana surguuliin odo hiiliin bagsh zol zoya khshtaga tanilzuulj baina. Za. Za esuuch yuulaa hiil khüchmör khidin khir udan khichelj baina le. 2 жил те. Эсвэл их чинь хэдэн жил хичээллээ? Төлдөр хураар явсан те. 6-7 жил явсан те. Аа харин тийм ингээд нэг айлын ихчдөөс бас ингээд бас суралцах юм тохиолдлууд үлдсэн дөө байдаг те. За хичээлд орох за. За. За энд болохоор бас гоё. Ер нь бол манай сургуульд орж ирсэн хүүхдүүд бай, эцэг эхүүдэд бас хөгжмийн төрлийн гоё одоо мэдээллүүдийг хуваалцдаг. Тэгээ энэ булан дээрээ би 2012 онд тоглогдсон гайхмараа гээд тоглолтынхоо одоо зураг поструудаар ингээд сургуулаа шингэлсэн байгаа. Тий. Тэгээ маш олон хүүхдүүдтэй залуу жаахан жаахан хүүхдүүдтэй бас хамтарч тоглож исэн гоё дурсгалтай зургууд бас сургуулаа чимсэн. За энэ болохоор бас тэнгэрт нисч явсан. Энэ жил болж явсан үе маань зураг байна. Хүчмийн сургуулийн маань үйл ажиллагаа нэгэнт эхлээд одоо бараг 8 9 10 жил 9 жил болж байна. Тэгээд энэхүү хугацаанд бол манай сургуулаар одоо суралцаж маш олон хүчмийн одоо анхан шатны болон дунд шатны те одоо мэдгэтгүүнийг эзэмсэн маш олон сурагчд байгаа. Тэгээд тэр олон сурагчдаа тэр олон эцэг эхүүд бүгдэнд нь мөхийн яслээ. Тэгээд энэ жилийн маань одоо эсэлт бас мөн энэхүү ингээд одоо эхэлж байгаа болохоор та бүхэнтэйгээ сургуулийнхаа цоо шинхэн сургуулийнхаа танхимтай бас ингэж иргэн уулзж байгаа та баяртай байна. Тэгээд та бүхэн хүүхдүүдээ хийл болон төлдөр хуур мөн морь хуурын одоо хөгжимд сургаарай гэж би
одоо урьж байна. Ингээд манай дэгийн хүчмэн сургуулийн үүд хаалга үргэлж нэлттэй байгаа шүү. За энэ жилийн хувьд бол Music Lovers and Young Artist уралдааны маань одоо зарлагдах хугацаа тун ойрцсон байна. Тэгээд уралдаан маань ер нь бол 12 сарын маш ихээр ихээр болдог. Тэгээд 12 сарын ихээр болох уралдааны маань 5 нь одоо 9 сарын эхний 7 хоног 10 даар гэхэд бол яг гарна. Тэгээд энэ жилийн уралдаанд ямар цохол тоглох вэ? Ямар бүтээлээр хүүхдүүд маань оролцож болох вэ гэдэгтэй тун утгахгүй бас одоо сургуулийнхаа пэйж хуудасаар одоо зар хүрэх болно. Ингээд бас уралдаандаа итгэвтэй оролцоорой. За тэгээд манай сургуулийн маань тухай болон уралдааны тухайх дэлгэрэнгүй мэдээллийг үргэлж манай сургуулийн пэйж хуудаснаас илүү дэлгэрэнгүй мэдээллийг авч болно. Тэгээд сургуулийн маань одоо утас 91.1 7971 гэдэг утас байгаа. Тэгээд та бүхэн холбогдоорой.